Бурхан л байх. Мм. Бурхан, тэр чинь манай компани байгаа шүү дээ. Тэнгэр дээр байдаг юм. Бурхан юу? Ингээ хүмүүсийг хамгаалдаг. Бурхан ихээр бидний тэнгэр дээр арай нас барсан хүмүүс заримдаа энэ дээрээс бурхан болдоор хүсэн болдог эмээ. Бурхан харж байсан, би бурхан тэг гал асаад өгдөг, тэгээд тэн дээр гал асаад өгсөн ш. Бурхан үүлэн дээр амьдардаг. Ус уугаа, тэгээд нэг боов идээд тэгээ болоо. Бурхан шиг зөв юм хийлгэдэг. Нэгэн буруу хийчих юм бол буцаагаад зөв болгочихдог бурхан. Бурхан чихэр иддэг. Үгүй, янз янзын чихэр иддэг. Яа, бурханы юу идэх би мэдэхгүй л. Бурхан муу хүмүүсүүдийг шийтгэдэг, сайн хүмүүсүүдийг яагчдаггүй. Бурхан дэлхийг эзэлдэг. Бурхан хүмүүсээр хайр сэтгэлээр ходоодууд их өртөр. Тэгвэл дотор эрхтнийг бүрднийг бурхан хийрээд өрдөр. Ээжүүд бараг бурхан..